Улсын хурлын чуулганы баасан гарагийн нэгдсэн хуралдаанаар Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн журмын тухай хуулийн төслийг хэлцэж байна. Хууль санаачлагчийн илтгэлийг засгийн газрын тэргүүн танилцуулсан юм. Тэрбээр геополитикийн одоогийн өөрчлөлт цаашдаа 5-10 жил, 50-100 жилч үргэлжлэх төлөвтэй байгааг судлаачид анхааруулж байгааг хэлсэн юм. Мөн өнөөдөр Хуамин тоо 1992 оноос 1 саяар нэмэгдэж, улсын хурлын гишүүн дунджаар 45,000 иргэнийг төлөөлж байгаа юм а. Сонгодог парламентын мэтгэлцээний соёлч хилжиж, хууль хилцэн батлагдах чанар 2 дахин сайжирна. Парламентын дархлаа 2 дахин нэмэгдэж, альва нөлөөлөлт өртөх эрсдэл 2 дахин буурна. Улс төрийн намуудын хатуу гишүүнчлэлийн чиг хандлага өөрчлөгдөж, бодлогын нам бол төлөвшөх эхлэл тавигдана. Нийгмийн бүлгүүдийн дуу хоолой 2 дахин нэмэгдэж, хилийн чандад ажиллаж амьдарч буй монголчуудын санал өгөх эрх нэгднэ. Хууль тогтоох гүйцэтгэх шүүх цэцгэлийн хяналт тэмцлийн зарчим хангагдана. Гендерийн эрхтгэгч байдлын төлөөлөл, нийгмийн сонирхлын бүлгүүд, багш, эмч, инженер, техникийн ажилтнууд, сэхэтнүүд, малчин тариаланчд, оюутан залуучууд, Ахмад дунд залуу үеийнхний алтан хэлхээ бүрддэг мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд үйлдвэрчний хэл болон ажилчдын төлөөлөл нийгмийн цөөнхийн болон бусад төлөөлөл төрийн бодлого тодорхойлоход оролцох чадамж 2 дахин нэмэгдэнэ. Засгийн газраас улсын хурлын гишүүнийг 76-76% тэнцвэрлэн сонгох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын хурлд өргөн мэдүүлсэн. Хуулийн төслийг өргөн барихтаа өмнөх оноодод гаргасан саналуудад тусан Хуамин тоонд зохицуулан улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэх санал зэргийг үндэслэн боловсруулжээ. Хууль санаачлагчийн ихтгэлтэй холбоотой асуулт хариулт явуулсан юм а. Улсын хурлын гишүүдийн тоо нэмэгдснээр энэ холимог систем шилжснээр Улаанбаатар хотод энэ хүн амын төлөөллийг хангах энэ зарчмыг хэр одоо барьж энэ хуулийн төслүүд энэ сонгуулийн хууль дагаж одоо хамт орох сонгуулийн хуулиуд дээр ер нь хуулийн төс санаачлагч ямар байр суурьтай байгаа вэ гэж ингэж одоо асуух гээ. За мөн дээрэс нь одоо энэ пропорционал мажоритар гэсэн энэ хоёр систем энэ холимог системийг бол 50-50 байх нь зүйтэй гэж үзэж байгаа. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид нэр жижиг тойргийн одоо төлөөлөл хангасан энэ улсын хурлын гишүүдтэйгээс үүдэлтэй улс эх орны томоохон хөгжлийн одоо үндэс болсон хөрөнгө оруулалт болсон энэ ажлууд бол зогссныг бол харж байгаа. Тийм учраас энэ улсын нийслэл Монгол улсын нүүр царайг дахалдаг энэ Улаанбаатар хотын төлөөллийн зарчим дээр ямар байр суурьтай байгаа гэсэн энэ асуулт байна. Иргэдийн санал гээхдэггүй байх, мөн төлөөллийн ардчил учраас нэг санал те одоо нэг одоо төлөөлөл гэдэг зүйлийг зарчмыг ялцчихгүй барих нь зүй ёсных. Гэхдээ бидний оруулж ирж байгаа энэ хувилбар бол тойргийн мандатыг яаж хуваах вэ гэдэг нь бол улсын хурлын бүрэн эрхийн асуудал учраас бол яг тэрэн дээр бол одоо хуваагдлт бол хийгээгүй. Аль болох одоо иргэдийн саналыг гээгдүүлэхгүй байх санал бүр ижил жинтэй байхыг бол эрхэмлж байгаагаар 50-50% одоо хуваагдлыг бол хийж оруулж ирсэн. Учир нь юу гэх юм бол хувь тэнцвэрсэн элемент нь өндөр байх тусмаа иргэдийн өгсөн санал судал болж хувирах магадлал одоо өндөр байдаг буюу шууд хамааралтай байдаг учраас 50% гэсэн ийм одоо онлын үндслийг бол байрж бол чагсаалтыг 50%, мажоритарыг 50% гэсэн байдлаар бол төсөлд бол оруулж ирсэн байгаа. За пропорционал тогтолцоо одоо ингээд орохлоор за 30% нэмэгдээ гэж бодъё. За эсвэл 40%, 50% ч юм ингээд нэмэгдлээ гэж бодоход тэр бүх төлөөллүүд нийслэлийн бодлогыг, улсын бодлогыг, бүс нутгийн бодлогыг илүү том агуулгаар харах ийм агуулга руу л одоо орох боломжтой гэсэн үг одоо нэг талдаа. За нөгөө талдаа сая ингээд танилцуулгууд явж байна. За тэр манай ингээд хилийн зэргийнхэн хүртэл ингээд энэ чинь бөөнөрөө орж ирэх хэвээр шүү дээ. Гэтэл баян өлгийн хилийн зэрэг, за налайхын бөхчүүдийн төлөөлөл, дорн говийн одоо малчтын төлөөлөл гэдээ ингээд орж ирж байна гэдэг нь энэ нийгмийн одоо сегментийг бидний хувьд үндсний хэмжээнд харж чадхаа болцсон гэсэн үг. Одоо санаачлагтай, ажиллагаатай гишүүд нь болохоор төрийн ордод үзүүлээд байдаг. Санаачлагтай жоохон ажиллагаа тааруу гишүүнтэй тойргууд бол төрийн ордод орж иж барах чадахгүй байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө одоо үндсний хэмжээнд энэ бодлого маань одоо гарч ирнэ гэсэн үг. Олон нам парламентд оруулж ирэх нь гоблетгийн хувьд зөв гэдгийг судлаачид үзэж байна. Энэ удаагийн үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл нь иргэдийн төлөөлөх хэрэг 2 дахин нэмэгдэж, улсын хурлын гишүүнд ногдох эрх мэдлийн төвлөрөл 2 дахин багасгах юм а. Мөн нутгарах, тойргожих хандлага буурч, улсын төсвийн хөрөнгө оруулалт нийгмийн суурь асуудлыг шийдвэрлэхэд илүү төвлөрөх болно гэдгийг хууль санаачлагчид үзэж байгаа юм а.
Мөн энэ үеэр засгийн газрын тэргүүн сонгуул 2024 онд болно. Урагшлах, хойшлох асуудал огт байхгүй гэдгийг мэдгэсэн юм а.